121 дахь удаага зохион байгуулагдж байгаа Canton Fair үзэсгэлэн нь бүгд найрамдах хятад ард улсын өмнөд нутагт оршдог Гуандунгийн Гуанжу хотноо 60 дахь жилдээ зохион байгуулагдж байна. Эртний хиттийн торгоны замын худалдааны бүс нутаг байсан Гуанжу хотыг дэлхий дахин энэ үзэсгэлэнгээр нь илүү сайн мэдтгэ. Энэ ч үүднээс Canton Fair үзэсгэлэн олон улсын бизнесийн зах зээлийн чухал сувг болж орон орны үйлдвэрлэгч бизнесмэнүүдийн уулздаг газар болжээ. Учир юу гэвэл сүүлийн жилүүдэд Гуанжу хотноо бүтээн байгуулалтын ажил идэвхтэй хийгдэж, барилга хот байгуулалт, үйлдвэрлэл, хөдөө аж ахуй нэгжүүдийн тоо эрс нэмэгдсэн юм. Үүний үр дүнд 2015 оны хагас гэхэд 1.2 их найд юан бүхий үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж, улмаар үйлдвэрлэлийн гаралт 17.9 хувиар өсч, Гуанжу хот нь эдийн засаг, худалдаа, үйлдвэрлэл, тээвэр зуучаараа Бээжин, Шанхай хотын араас 3-т орж байна. Зах зээлийн барометрад болон тоног хөрөмжийн худалдаа авралтын чухал сувг болсон Canton Fair үзэсгэлэн 121 удаагаа амжилттай зохион байгуулагдж байна. Дэлхийн өнцөг булан мөрөөс ирсэн бизнес эрхлэгчид болон үйлдвэрлэгчдийн хөл дарагдсан Canton Fair үзэсгэлэн уламжлал ёсоор электрон бараа болон гэр ахуйн цахилгаан хэрэгсэл, химийн бүтээгдэхүүнүүд, хүнд машин механизмууд, автомашин болон багж хэрэгсэл гэсэн бараа бүтээгдэхүүнүүдэд танилцуулж байна. Нэгсэн 90 онд Монгол улс төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас чөлөөт эдийн засаг руу шилжснээр орон даяар өрнөж байсан үйлдвэржилт үгүй болж ганцхан 8-ачад олширсан. Гэхдээ сүүлийн 10 орчим жилийн хугацаанд Монгол улсад үйлдвэрлэл тэр дундаа жижиг дунд үйлдвэрлэлийн салбар эрчимтэй хөгжиж байгаа. Төр засгийн зүгээс ч иргэн бүр үйлдвэрлэгч болж байж улс орноо хөгжүүлэх ёстой гэсэн бодлого ярих болсон. Энэ хүрээнд Монголын үйлдвэрлэгч бизнесмэнүүд үйлдвэрлэлээ өргөжүүлэх шин санааг эрэлхийлж шинэ технологиудыг амжилттай нөтгөж сарага. Тиймээс Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоо өнгөрсөн жилээс эхлэн бүгд найрамдах хятад ард улсын Гуанжу хотноо зохион байгуулагддаг Canton Fair үзэсгэлэнгийн хаврын үзэсгэлэнг үзэх боломжийг холбооны гишүүд болон үйлдвэрлэлээ өргөжүүлэх хүсэлтэй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд нээж өгсөн юм а. Хаврын үзэсгэлэн онцлон үзүүлдэг учраас яг энэ үеэр хүнд болон хөнгө үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг төлхөө танилцуулдагтай холбоотой юм а. Манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо Canton Fair 121 дахь удаагийн энэхүү үзэсгэлийн ярмагт нийтдээ бид нар 40 гаруй хүний бүрэлдэхүүн дээр ирж оролцсон байгаа. Тэгээд ер нь бол бүгдээрээ л шин үйлдвэрлэл эрхлэе, шин одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэе гэсэн хүмүүс бол ирсэн. Тэгээд ямар ч юм өөр өөрсдийнхөө одоо сансан зорьсон тий юм тоног төхөөрөмжөө харсан, зарим нэг нь бол худалдаж авсан тий. Ингээд ямар ч юм өөрсдийнхөө хэмжээний үйлдвэрлэлийг эрхлэх ямар ч юм ихний гараагаа бол тавьчлаа гэж ерөнхийдөө бодож байгаа. Тэгээд ерөн жил ирэх тусам бол Canton Fair үзэсгэлэн маш их өргөн дэлгэр бол маш олон орны хэдэн зуун мянган хүн хамрагдаж байгаагаараа их онцлог. Манай монголчууд ч гэсэн ерөнхийдөө 2-3 жилийн өмнөөс бол энэ үзэсгэлэн мэддэг болсон. Бас маш их хэмжээгээр явдаг болсон байна. Гэхдээ бид бүхэн группийн зохион байгуулалтаа явж байгаа ч гэсэн бас хуваараа зохион байгуулалтаа явж байгаа маш олон хүн бас ингээд орж байгаа юм байна. Тийм болохтой зэрэг ер нь монголчууд бол бүгдээрээ юм хий бүтээ үйлдвэрлэе гэсэн одоо тийм хүсэл эрмэлзэл тий айгүй ихтэй болцсон байна. Тэгээд үндэсний үйлдвэрлэл мэдээж хөгжиж байж одоо улс их орны эдийн засаг дээшлэн хөгжих нь бол тодорхой. Тэгээд манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо ганц гол зорилго бол үндэсний үйлдвэрлэгчдийг тийм ээ үндэсний хэмжээнд үндэсний одоо баялаг бүтээгчдийг болгож гаргаж ирэх зорилготой. Тийм учраас бид бүхэн бүр анхан шатны нэгжээс наваад зохион байгуулдаг байж байгаа.
Тэгээ мэдээж ер нь бол аливаа үйлдвэрлэлийг нэг хүн те гав ганцаараа бас босгон гэдэг бол одоо бол айгүй хүнд واخхой юу. Ерөнхийдөө бол тийм ээ бүх зүйлийг ганцаараа хийх гэвэл айгүй хэцүү. Тийм учраас бүгдээрээ хамтраад тийм ээ эвлэлд нь нэгдээд ингээд бас нэг том үйлдвэрлэлийг цогц үйлдвэрлэлийг гаргаад ирвэл бас энэ нь өөрөө их гоё үйлдвэрлэл. Тийм учраас ер нь бизнес аялын ганц гол зорилго бол нийт бизнес эрхлэгчтэй, баялаг бүтээгчтэй хоор хооронд нь хин юу хийдгийг те хинд ямар давуу тал байна. Энэ бүгдийг л одоо хооронд нь одоо танилцуулж холбоос гүрн болох одоо ийм зоригтойгоор энэ файлыг зохион байгуулаад байгаа шүү дээ. Энэ жилийн Canton Fair үзэсгэлэнд нийт 24,000 нийлүүлэгч компани 150,000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн танилцуулсан юм а. Гэхдээ Canton Fair үзэсгэлэнд Хятадын болон Солонгос, Тайван, Малайз, Энэтхэг, Түрк гэх мэт улс орнуудаас ирсэн компаниудын бараа бүтээгдэхүүн тоног төхөөрөмжүүд худалдаалагдаж цаашид нийлүүлэлтийн гэрээ хийгддэг гэдгээрээ онцлогтой. Түүнчлэн жил бүрийн үзэсгэлэнгээр Хятадын тоног төхөөрөмжүүдийн 40% нь зарагддаг гэсэн судалгаа байна. Тиймээс баялаг бүтээгчдийг дэмжих холбоо өнгөрсөн жилээс эхлэн Canton Fair үзэсгэлэнгийн аяллалыг өртөг багтаахаар зохион байгуулж эхэлсэн юм. Учир нь тос үзэсгэлэн 1-дүгээрт тоног төхөөрөмж худалдаж авъя гэхэд үнийх хувьд Хямтан, 2-дугаарт Монгол дээр, 3-дугаарт тоног төхөөрөмжийн ашиглалт давуу талтай байдаг юм. Энэ нь ч Монголоос тус үзэсгэлэнг зорин очсон үйлдвэрлэгчдэд илүү давуу тал болж байгааг үйлдвэрлэгч бизнес эрхлэгчид ярьж байна. Тэд үзэсгэлэнгээс хайсан тоног төхөөрөмж олоо зөксөхгүй шин шин бизнесийн санаагч олж чадсандаа олзуурхаж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо U Travel компани хамтран зохион байгуулсан 121-р удаагийн Canton Fair үзэсгэлэнд нийслэл орон нутгаас нийт 40 гаруй хүн оролцсон бөгөөд дийлэнх нь орон нутгийн бизнес эрхлэгчид байсан нь энэ удаагийн бизнес үзэсгэлэнгийн онцлог байсан юм а. Үзэсгэлэн худалдааг анх удаа үзэж байна. Маш их өндөр сэтгэлтэй байна. Энэ бизнес аяллыг зохион байгуулсан компани болон одоо удвал цэцэг захиралтай энэ компанид маш их талархлаа илэрхийлж байна. Их сайхан аялал зохион байгуулсанд айгүй их баяртай байна. Энэ аяллын шугамар ирж энэ үзэсгэлэн худалдааг ийм том арга хэмжээнд оролцсонд маш их баяртай байна. Тэгээ ер нь ол зорилгоо олвол биелүүлсэн. Мэдээж энд бол үзэж харах зүйл маш их байна. Ямар ч мэрэгжлийн, малчин, тариачин, секретэн, инженер, ямар ч хүн бол энэ үзэсгэлэн худалдааг ирж үзвэл их зүгээр юм байна. Ямар ч мэрэгжил хамаарахгүй, ям бизнес хийдэг хүмүүс, жижиг дунд үйлдвэрлэл ер нь ямар бол ямар хүмүүс ирж үзвэл илүү их одоо нүд чинь нээгдэх юм байна шүү, их олон юм үзэж мэдэх юм байна шүү л гэж хэлмээр байна да. Том том үйлдвэрүүд ч байна, жижиг хэмжээний үйлдвэрүүд ч байна. Тэгээд хүч үзэл бодол хүчээ бас эв санаагаа нийлүүлээд хэсэг бүлгээрээ нэгдээд нийлээд энэ үзэсгэлэнг үзсэн хүмүүстэйгээ холбогдоод хамтарч ажиллах үйлдвэрийн одоо тоног төхөөрөмж үйлдвэр би болгох тийм боломж айгүй их нээлттэй байна. Тэрнийг бас одоо сонирхороо дараа дараагийн хүмүүс зөвхөн манай аяллаас гадна бас янз бүрийн одоо монголчууд бас явж исэн. Энэ бүхэн болвол бүгдээрээ одоо очоод бүгд л юм хийх зорилготой тийм л хүмүүс явж байгаа. Бүгд зорилготой чиглэлтэй хүмүүс байгаа. За энэ үйлчлэл худалдаанд анх удаагаа ирж байна. За миний хувьд бол одоо модон эдлэл тавилах хийдэг авилгын бизнес эрхэлдэг. За тэгээ энэ чиглэлээр бол яг хуу жижиг дунд үйлдвэрлэлийг өргөжүүлэх зорилгоор одоо техникийн дэвшилт технологи ашиглах одоо сонирхох зорилгоор ирсэн байгаа. За ямар ч сонирхсан төхөөрөмжөө олсон маш өндөр сэтгэлтэй байна. Ер нь чанар болон үнийн хувьд бол харьцангуй чанарын хувьд сайн, үнийн хувьд бол том боломжийн байна. Маш өргөн одоо олон улсын үзэсгэлэн болдгийн байна. Олон газрын жуулчид үйлдвэрлэгчид гэж оролцож байна. Манай компанид хэрэглэхээр одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлд хэрэглэх тоног төхөөрөмж үйлдвэрлэл системүүд бидэнд байна. Санаа авах шиг юм бол байна. Амжилт хэрэгжээд явах. Хамгийн гол бидний эндээс гол үзэж байгаа нь үйлдвэрлэлд дагаад түүхийдээ яаж болох вэ? Зах зээлээ яаж борлуулах вэ гэсэн бидний ийм бодолтой гэсэн. Энийхээ бол бид нэг бийдүүлдэг гэж үзэж байна юм уу даа. Бизнес аялын хамгийн их давуу тал нь болонгоо нэг онцлог нь бол бид нар одоо хой хүн хэлсэн бол бид нар ингээд эндээс орчуулагч аваад одоо аялын юу ингээд одоо такси хөдлөд янз янз юм хөдлөхгүй аа. Бизнес аялд болонгоо бүх юм өөрөө бэлэн байдаг. Орчуулагч унаа үз энд ирэх аялын бодлого маршрутуудын бүх юм бэлэн байгаа гэдэг нь одоо
санаа зовхон үгээр явж байгаа хэрэг. Ерөнхийдөө бол энэ хятад улс бол үзэсгэлэн ер нь экспог бол олон удаа зохион байгуулж байгаа болохоор ер нь бол олон улсын хэмжээний үзэсгэлэн бол нэлээд чанартай зохион байгуулалтын аргачлал нь их сайн байна л да. Сонирхсон одоо тоног төхөөрөмжүүд бол байна. За би бол жижиг дүнд үйлдвэрлэл машин механизмыг сонирхож ирсэн. За тэгээд ямар ч байсан бол холбоо тогтоох компаниудтайгаа холбоо тогтоолоо. Боломжийн байна. Тэгээд цаашдын үйл ажиллагаа хамтын ажиллагаа явагдах уха гэж найдаж байна. Би Өмнө Говь аймгийн цогцтой сумаас зорж ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол үйлдвэрлэл өөрийнхөө үйл ажиллагаа өргөтгөж сүүний үйлдвэрлэлийг өргөжүүлэх бодолтой юм сонирхоо явж байна. За манайх уул уурхай хөгжсөн сум байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол би хүнсний талын юмэл их сонирхоод явж байна ерөнхийдөө. Тэгээд газар тариалангийн хүлэмжийн аж ахуй тэгээд сүүний үйлдвэрлэлийн тэр талыг бас жоохон хөгжүүлвэл бас эрэлт хэрэгцээ нэх байна. Өдөртөө бас уул уурхай хүнд нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс эрүүл хүнс хэрэгтэй. Эрүүлжих хор сармжуулах тийм үүднээс бол сүү цагаан хэдэ одоо хүнсний шин ногоо бол өдөр тутамдаа хэрэгцээнд авч явбал илүү зохимжтой болов уу гэж бодож. За энэ дээр их хой хой юм үзэж байна. Ер нь хайсан зүйлээ орлоо хөдөө ачхуй. Баярлалаа гэрэлтүүлээ ер нь бүхний өслөн гарч байна. Маш сайн хөвслө худалдаа болдго юм байна. Дараа жил дахиж ирж үзэх ярих бодолтой байна. Сэтгэл өндөр байна. Зохион байгуулалтаа бүгдээрээ нэг үсэн ингээд явахлаар одоо нэг нээсээ бас их юм үзэж дуулж мэдэх юм аа. Одоо олон удаагийн давуу тал тэр байна да. За би хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуй чиглэлээр их сонирхлоо. Тэр нэлээ ихэнх нь гарсан байна. Жижиг дүнд үйлдвэрлэлээр бас сонирхж байгаа. Хөрхөн жижиг дүнд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж маш их байна. Боломжийн үнэтэй байдаг юм байна. Ер нь хямд байдаг юм байна. Яг одоо тань шиг жижиг дунд үйлдвэрлэл газар тариалан хөдөө аж ахуй хэрэгдэг хүмүүс үсэглэн зорж ирэхийг бодож байгаа хүмүүс хандаа та ямар сөвлөгөө өгмөр байна? За ер нь 1000 сонсоор нэг үзэж өөрсдөө л явж үзсэн хамгийн зөв үйлдвэр байдаг юм байна гэдгийг хэлэх байна. Ер нь та яг одоо эндээс бизнесээ өргөжүүлэе гэсэн зорилготой хүрч чадв уу? За ер нь хүрсэн гэж бодож байгаа. Ер нь бол их юм үзэж хасдууллаа. Энэ багаар ингэж явахын давуу тал нь одоо нэг хүн бүгдийг ингэ үзэх боломжгүй байна. Тэгэхээр чиглэл чиглэлтэй ингээд ямаа сонирхоод хоорондоо мэдээллийн солилцох нь хамгийн давуу талтай тийм хүү байна гэж ойлгож байна. Canton Fair үзэсгэлэнг бүгд найрамдах хэд дард улсын засгийн газраас бодлохоор дэмжиж өгснөөр маш олон орны бизнес эрхлэгчид, үйлдвэрлэгчид, жуулчид, бүтээн байгуулагчдыг нэгтгэж шин санааны уурхай болсоор байна. Бизнес эрхлэгчдийг энэхүү үзэсгэлэнг үзэхэд тав тухтай танилцах бүхий л боломжийг хангаж өгснөөс гадна нэг дор 800 мянган зочдыг хүлээн авах хүчин чадалтай асар том павилонуудтай учир зочид бүтэн өдрийн турш яваад үзэж барахгүй олон сонголттой гэдгийг энд дуулгая. Гэхдээ давуу тал нь таны сонирхож байгаа тухайн үйлдвэр яг таны өмнө ямар процессор хэрхэн үйлдвэрлэгдэж байгаа нь газар дээрээ явагддаг. Canton Fair үзэсгэлэнд бүгд найрамдах хятад ард улсын олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн дэлхийн өндөр хөгжилтэй олон орнд бараа бүтээгдэхүүн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүд оролцдогро бусад ижил төрлийн үзэсгэлэнгээсээ ялгардаг юм а. Ингээд бид үйлдвэрлэгчдэд шин санаа болох үед хөдөө аж ахуйн үйлдвэрлэл болон шингэн бүтээгдэхүүний сав баглаа бодол үйлдвэрлэгч, мөн байрлалын багаж хэрэгслийн үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг та бүхэн сонирхуулъя. Тус аж ахуйн нэгжүүд Монгол улстай дуртайя хамтарч ажиллах хүсэлтэй байгаагаач илэрхийлж байна юм а. Манай компани 35 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Canton Fair үзэсгэлэнд 15 дахь жилдээ оролцож байна. Манай компани барилга болон ахуй нөхцөлдөж ашиглаж болох багаж төхөөрөмж үйлдвэрлэдэг. Эндээс нэгийг нь онцлон танилцуулахад та бүхний харж байгаа энэ таслагч бол маш жижиг хэмжээтэй мэт харагдвч төмөр болон мод гэсэн хатуу биетийг тасалдаг багаж байна. Манай компани тухайд үзэсгэлэнгээр дамжуулан олон орны үйлдвэрлэгч, бизнес эрхлэгчдтэй холбоо тогтоож хамтран ажилладаг бөгөөд сүүлийн 2 жилд Америк нэгдсэн улсын компаниудтай төлхөө хамтран ажиллах болсон. Гэхдээ бид цаашдаа өөрийн найрсаг хөрш үйлдвэрлэл бүтээн байгуулал эрчимтэй хөгжиж байгаа Монгол улстай хамтын ажиллагаагаа өргөн хүрээнд явуулах сонирхолтой байна.
Энэ үзэсгэлэнгийн үеэр монголчууд манай багачнаас авах хүсэлтэ илэрхийлж, цаашдаа гэрээ хэлцлийн шатанд очихуйц хэд хэдэн чухал уулзалтууд болсон. Энэ уулзалтууд цаашид үргэлжилж, илүү өргөн хүрээнд хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. За, манай компанийн хувьд шингэн бүтээгдэхүүний сав баглаа боодлын үйлдвэрлэл эрхлээд 25 жил болж байна. За, бид Canton Fair үзэсгэлэнд 10 дахь жилдээ оролцож бүтээгдэхүүнээ танилцуулан сурталчилж байна. За, энэ хугацаанд манай компани шингэн бүтээгдэхүүний савлгааны технологио илүү өндөр түвшинд хүргэж чадсан учраас өнөөдрийн байдлаар дэлхийн 100 гаруй улс орнд бүтээгдэхүүнээ амжилттай нийлүүлж байгаа. За, манай компани гол түншин нь Америк нэгдсэн улс, Зүүн Өмнөд Ази орнууд байдаг. За, гэхдээ бид хүнсний үйлдвэрлэл нь хөгжиж байгаа Монгол улстай хамтран ажиллах сонирхолтой байгаа. За, учир нь үйлдвэрлэлээ илүү өндөр түвшинд гаргаж цаашлаад экспортлох гэвэл олон улсын стандартад нийцсэн сав баглаа бодолтой байх нь чухал юм а. 液体漏出来。 Манай компани энэ удаагийн үзэсгэлэнд шин технологиор үйлдвэрлэсэн хүнс болоод түүнийг үйлдвэрлэх тоног төхөөрөмжөөр танилцуулж байна. Бидний танилцуулж байгаа хүнс худалдаа бүтээгдэхүүний гол онцлог нь гэвэл 1.5 оны үнэтэй буудаг боловсруулж 20 дахин үнэтэй бүтээгдэхүүн болгож байгаа юм. Манай үйлдвэрлэл Монголд хамгийн сүүлд нэвтэрсэн ч төдийлөн түгэн дэлгэрээгүй байгаа. Тиймээс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн хөгжил жил ирэх тутам ахиж байгаа Монгол улсын бизнес эрхлэгчид болон бизнесмэнүүд байгаль орчинд ээлтэй хүний бие дэсхрэм нөлөөгүй энэхүү бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг сонгуул ашигтай байж болох юм а. Хятад ард улсын Гуанжу хотод зохион байгуулагдсан Canton Fair үзэсгэлэнтэй зэрэгцэн Америкийн нэгдсэн улсад мөн жижиг бизнес эрхлэгчдэд зориулсан Small Business Expo зохион байгуулагдсан юм а. Жил ирэх тусам дэлхийн өнцөг болон бүрээс зори ирэх оролцогчдын тоо нэмэгдсээр байгаа тус экспо нь маркетингийн 15 төрлөөр явагддаг цорын ганц экспо бөгөөд дөнгөж бизнес эрхлэх санаагаа олсон мөн ихний алхам хийсэн тэтгэр энтерпренеудад зориулагдсан байдгийм а. Тиймээс баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваабаяр тэргүүтэй удирдах зөвлөлийн гишүүд энэхүү үзэсгэлэнд оролцож туршлага судалжээ. Small Business Expo сүүлийн жилүүдэд банк санхүү болон сэргээгдэх эрчим хүч, хүний нөөц, хог хаягдлын дахин боловсруулах гэх мэт байгаль дээлтэй компаниудыг дэмжиж ажиллаж байгаа нь өнөөгийн Монголын нийгэм болон үйлдвэрлэлийн салбарт дутагдж байгаа салбарууд учраас энэ экспогоос сурах, судлах зүйл их байсан юм а. Америкийн нэгдсэн улс даяар 18 томоохон хотуудад календарчилсан байдлаар зохион байгуулагддаг Small Business Expo-д оролцогчдын 91% нь үйл ажиллагаагаа өргөтгөх санаагаа олж авснаас гадна экспогоор дамжуулан хамтрагчаа олсон тохиолдол 13% байгаа нь маш өндөр үзүүлэлт юм а. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдлагууд болон гишүүд хэрэглэгчээс үйлдвэрлэгч орон болох зорилтоо хэрэгжүүлэхээр олон улсын үзэсгэлэн экспод оролцож шин санаа, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж судалж тэр бүр очиж оролцоод байх боломжгүй хүмүүст мэдээлэл өгөх үүргээ амжилттай биелүүлж байна. Үүний үр дүнд Монголын баялаг бүтээгчид бизнес үйлдвэрлэлээ өргөжүүлэх зөв замаа нээсээр байгаа юм. Энэ оны ганцхан жишээг дурдхад баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гишүүд болон удирдах зөвлөл Америкийн нэгдсэн улсад зохион байгуулагдсан Small Business Expo болон бүгд найрамдах хятад ард улсын Гуанжу хотод зохион байгуулагдсан Canton Fair үзэсгэлэнд оролцож үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх нэг шат ахиулах ажилд чухал хувь нэмэр орууллаа. За,
Энэхүү бүгд найрамдах хитаар дусын Гуанжо хотноос зохион байгуулагдсан 121-р удаагийн Canton Fair үзэсгэлэн амжилттай өндөрлөө. За энэ удаагийн үзэсгэлэнд Ю Travel компани болон Баялаг бүтээгч дэмжих холбооны хамтран зохион байгуулсан бизнес аялалд хамрагдсан Монголын 30 гаруй бизнес эрхлэгч болон үйлдвэрлэгч нар энэхүү үзэсгэлэн удаатанд оролцож, за өөрсдийн бизнесийн хүрээг тэлэх шин шин санаанууд олж, шин шин техник тоног төхөөрөмжийн гэрээ хийж, ганцаг дүүрэн утаг үзэж байна.